хоньяа маань сүрэг уртур зүгээр жигсаалаараа гарч үзэлж шүү дээ. Гайхалж шүү дээ. Зүгээр жигсаалаараа. Гол руу хөрвүүлж байна л да. Өтрийн цай нэг. Энэ бичлэгийг бол тавилттай авъя гэд барахгүй шүү дээ. Нэг жимээр хөөхөө явчихсан юм байна. Угаас ордог юм байна. Яарад. Гэлтчихэв. Аа, төрөл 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 явсгий явсгий. Яадаг яадаг яадаг. Вот, мне кажется.